Ажил өндрөө. Оо сайн. Олон хүнтэй уулзж байна. Таны ажил сайн уу? Сайн. Та өөрийгөө танилцуулна уу? Намайг Зол Жаргал гэдэг. Газрын тосны инженер, олборлолтын Оросын Петербургийн уул уурхайн сургуулийг нефтийн олборлолтоор төгссөн. Сүүлд нь би 1 жил ажиллаж байгаад Японд Токиогийн технологийн сургууль химийн инженер, нүүрсний боловсролтын чиглэлээр. Та хаана ажилладаг вэ? Яг одоо бол Монгол нүүрс ассоциацийн гүйцэтгэх захирал гэдэг албаас чинь энэ нүүрс ассоциацийн офис. Тэгээд хэдэн инженерүүдтэй нийлсэн бидний бас нэг Key Solution гэдэг зөвлөх инженерийн зөвлөх үйлчилгээний компани байна. Тэрэндээ зөвлөхөөр ажилладаг. Мэргэжлийн талаар та товч танилцуулбал. Инженерийн мэргэжил гэдэг бол нэг асуудлыг олж хараад тэгээд тэрний шийдлийг боловсруулдаг. Шийдлийг гаргахтаа нөгөө тооцооны аргачлалууд ашигладаг, технологийн шийдэл нэвтрүүлдэг тийм. Тэгэхээр химийн инженер гэхээр ер нь л одоо аж үйлдвэрлэл байна уу, материалын үйлдвэрлэл бүх салбарт байгаа. Тань энэ мэргэжлээр ямар салбарт ажиллах боломжтой? Манай улс чинь уул уурхай эдийн засаг, уул уурхай дээр одоо голлож тодруулж байгаа тийм. Тэгэхээр уул уурхай салбарт мэдээж ажиллаж болно. Бүх төрлийн ашигт малтомлын эрүүл хайгуул боловсруулалт бүх шатнд химийн хэрэглэл байх. Тэгээд боловсруулах үйлдвэрлэл. За хүнд аж үйлдвэр ойлгомжтой. Хөнгөн үйлдвэрээс ойлгож шаваад одоо нүүмсэн байгаа цамц тийм ноос ноолуурын үйлдвэрлэл жишээ нь ямар төрлийн бодог хэрэглэх үү, ямар бодисоор угаа цэвэрлэх үү, юугаар угаа цэвэрлэхээр нөгөө ноолуурын гой үзүүлэлтүүд байна шүү дээ. Нөгөө дулаан тус хааралдаг, диаметр бүтцэн одоо эвдэхгүйгээр тэгээд хүний видеэлтэй таатай байх уу гэдэг юм те. Эдгээр чинь бүгдээрээ химийн технологи. Тэгээд тэрийг ямар одоо орчин температурт цэвэршүүлж боловсруулах уу? Тэгээд боловсруулалтаа хэрэгжилж байгаа ус, дулаан цахилгааныг яавал технологийн горимд илүү бага зарцуулах. Бага зарцуулахаар цаана мөнгө явна. Мөнгө явна гэдэг нь эдийн засгийн ашиг. Тэгэхээр ингээд хөнгөн үйлдвэрлэлт байна. За хүнсний үйлдвэрлэл одоо нөгөө эсгэх PV-ний эсгэх процесс тэгэл арх одоо спиртийн энерги чинь бол үндсэндээ нөгөө нефтийн үйлдвэр ингээд залуучууд таасан бол юм баха олон давхар юм юунууд гэдэг шүү дээ. Нэрх цамхах гээд. Спирт бас юм. Өөрөөр хэлбэл нэг юмнаас спирт гаргаж авчаад тэрийг цэвэршүүлэхийн тулд ингээд олон дахин ярьдаг. Тэгэхээр энэ хүнсний технологи тэгээд PV талах одоо йогурт тараг. Тэгээд эдгээр чинь хүнсний технологи чинь бас химийн процесс аахгүй. Тэгэхээр хүнсний технологийн чиглэлээр байна. Материалын одоо үйлдвэрлэлтэй. За би сая энэ хуунцрыг зөв жишээ болоод ирсэн. Монголд энэ үйлдвэрлэж байгаа тийм суурь химийн үйлдвэр байхгүй л дээ. Тэгэхдээ одоо барилгын материалын нөгөө Монгол базальт гэдэг шүү дээ. Тэрий чи ингээд дулаалгаас гадна материал үйлдвэрлэх бүх бат хөнгөн материал үйлдвэрлэх материалын шинжилгээ ухаан чинь бас химийн инженерингийн суурьтай нэг салбар. Ер нь бол энэ 21-р зууны хамгийн гол одоо нөгөө химийн оюун ухаан эрчим хүчний хараат бас их үүсвэр материалын супер материалууд энэ гурвч энэ зууны гол тодорхойлох технологи байхгүй. Тэгэхээр тэрний суурь нь бас химийн инженеринг байна. Эрчим хүчний шин шийдлүүдээр бас химийн инженерингүүд орж ирж байгаа. За тэгвэл таны бодлоор чадварлаг инженер гэж ямар үнийг хэлэх вэ? Ингээд юм асуудлыг бүтнээр нь харж чадвар их чухал гэж бодож байна. За инженерүүд бол мэдээж өөр салбарт янз бүрийн хэрэглэн дээр ажиллаж учраас харилцаа өөр шаардлага тавигдана. Гэхдээ одоо үйлдвэрийн төвшөнд үйлдвэр дээр ажиллаж байгаа бол үйлдвэрийн процессыг бүтнээр нь харна те. Иймэрхүү одоо салбарын ч юм уу улсын хөгжлийн чиглэлээр харж байгаа бол бас ингээ бүгдийг харах хэрэгтэй. Жишээлбэл одоо аж үйлдвэрийн салбар тээвэрлэлт хоёрын хооронд ямар одоо нийтлэг юу байна вэ? Тэ одоо цементийн үйлдвэрлэл хит их баггүй Монгол улсын. Гэтэл тээвэрлэлт нь болохоор зам айгүй муу өгдсөн. Битумыг импортоор авдаг. Битум зам тавих юм бол аж үйлдвэрлэл нь дэд үстэй зэрэг хөгжих юм байна. Тэгээд төлөмжийн хэр буурна. Тэгэхээр энэ санхүүжилт татж болно ч гэдэг юм уу те. Иймэрхүү өөр өөрийнхөө төвшөнд хийж байгаа ажлыг бүхлээр нь харах хэрэгтэй. Тэнд бол энэ инженерийн гол үүрэг болно гэж би бодож байна. Хоёрдугаарт нь яг инженер гэхээр манайхан нэг юм цэвэр нэг механик ажил төсөөлдөг залуучууд бол ялангуяа хамгийн их мөнгө боддог хүмүүс бол инженерүүд. Ямар нэгэн шийдэл
Бүхлээр нь харчаад тэрэндээ тохирсон шийдлийг нэвтрүүлэхэд үр дүнд нь ашигтай мөнгө үү гэдэг юм байхгүй бол ч уус ажиллахгүй тий. Тэгэхээр хамгийн их мөнгө боддог хүмүүс бол инженерүүд гэж хэлж болно. Тэгээд тэрийг яаж шийдэх вэ гэхээр байнга нөгөө эрэл агуул дандаа шинэ юм ирж хайдаг, байнгын одоо нөгөө технологийн шийдлүүд хаана юу нэвтэрч чинь тий. Байнга суралцах. Ийм гурван чанар байх ёстой бол. Газрын засгийн инженер чиглэлээр бакалавра төгссөн. Гэхдээ одоо химийн инженер рүү шилжсэн байгаа. Энэ шилжилтэд яг юу нөлөөлсөн бэ? Шатдаг занар гэж зүйл Монголд бий. Тэрийг ингээ халаагаад нефттэй адилхан бүтээгдэхүүн гаргаж болно. Ийм чиглэл хөгжихнээ энэ рүү ер нь ажиллах хэрэгтэй, боловсруулж хэрэгтэй байна гэдэг. Тэгээ би төгсч ирээд шууд тийшээ ажиллацсан. Мак компанид. Тэгээд нүүрсний шатдаг занар, нүүрсний боловсруулалт. Тэгээд одоо бүхэл үйлдвэрч нөгөө хим технологитой. Тэгэхээр суур одоо нөгөө эрдэс боловсруулалтын судалгааны лаборатори байгуулах. Тэгээд нүүрсийг боловсруулаад хагас коксын үйлдвэр, жижиг хэмжээний нүүрсийн үйлдвэр байхгүй. Тийм үйлдвэрийг бид нэр барьж байгуулсан. Сүүлд нь тэр цементийн үйлдвэр одоо Европын хамгийн супер технологитой робот лаборатори энтертэй. Тэр төсөл тэгээ барилгын материал гэж зэсийн янз бүрийн төслүүд нь гар бие оролцсон л доо. Тийм болохоор ер нь ингээд ажлын байр байгаа боломжоо дагаад газрын тосны холбоотой төгссөн боловч сүүлд нь химийн инженер рүү орсон. Тэгээд химийн инженер чинь боловсруулах үйлдвэрлэл хөгжөхөд зайлшгүй шаардлагатай. Тийм болохоор ер нь ийшээ явах нь зөв юм байна гэдэг. Таны мэргэжлийн давуу тал онцлохоос яг нэг чухлыг дурдаач. Одоо өөр дээр жишээ болгоод бодъё л та. Би газрын тосны уулуурхаан сургууль төгссөн. Тэгээд газрын тосоор ажиллах гад болохгүй болохоор нүүрсний мэргэжилтэн болсон. Тэгээд нүүрс химийн чиглэлээр ажиллаж ийсэн. Тэгээд барилгын материалын хим, тэгснэ судалгааны одоо төв лаборатори, цахилгаан станцын төсөл, тэгээд гэрээ хэлцээрүүдээр нэлээд ажилласан. Хуульч биш. Тэгтээ одоо ийм аж үйлдвэрийн хөрөнгө оруулалтын эсвэл аж үйлдвэрийн барилга угсралтын инженерийн гэрээг хийхэд дан хуульч нар ажилтдаг. Нөгөө төслийн удирдагч менежер нь багаа бүрдүүлээд тэр дотор нь хуульч одоо эдийн засгч өөрийн үед хүмүүс орж ажилладаг байхгүй. Тэгэхээр энэ чиглэлээр ингээд ажиллаж байгаа. Тэгэхээр эндээс юу гэж харж байгаа гэхээр зэрэг хөрөх чадвар бол байна. Химийн технологич өөрөө ингээд бүх юм руу орж байгаа. Бүхэл төрлийн үйлдвэрлэлд химийн технологи байдаг. Тэгэхээр ингээд суураас нь ойлгоход арай хялбар юм болов. Тэр давуу чанарыг олгодог байх. Тэ. За харин сул тал нь. Сул тал нь бас л адилхан ингээд ерөнхийдөө инженерийн сул тал байж магадгүй. Эхлээд ингээд тооцоо моцоо гэдэг нэг төсөл хийж штэ. Тэр чинь ийм технологи сонголт хувилбарууд хийгээд ингээд бариад хөрөнгө оруулалт нь тийм болно гэдэг төсөл хийдэг хүмүүс. Тэгээд зургалцдаг, тэрэндээ итгэждэг. Тэгээд тодорхой хэмжээнд чи хайрцагчж байгаа. Нөгөө итгэл үнэмшилтэй юмдаа нэг талдаа тууштай юм шиг байж магадгүй. Нөгөө талдаа ингээд тэр төсөл рүү ингээд бүрэн орцсон хүн чинь хажуугаар явж байгаа өөр боломжуудыг харахгүй байх магадaltaй. Тэр нь сул тал баха. Танаас салбарт олдох хамгийн том боломж нь юу вэ? Мэргэжилтний хувьд суур сайтай химийн технологич инженер бол янз бүрийн салбарт орж ажиллаж болно. Зөвхөн үйлдвэрлэл биш. Одоо боловсрол материал тэгээд нөгөө түлш тий. Улсын хэмжээнд Монгол улс чинь том нутагта түүхийд ихтэй газрын хөвлөдөх түүхийд тэгээд малын гаралтай түүхийд ашиглаж чадаад мэдтгэл байх юм бол хангалттай өгөгдөл бүх төрлийн өгөгдөл байна. Энэ өгөгдлийг ашиглахад ерөөсөө химийн инженеруудын шийдэл хэрэгтэй. 21-р зуунд материал технологи, материалын технологи, тэгээд эрчим хүч, тэгээд автоматжуулалт роботик юм те. Эдгээр чинь химийн инженерийн салбартаас ашиг холбоотой байхгүй. Өнөөгийн байр суурьнд ирэхэд тань тулгарч ирсэн хүн бэрхшээлүүдээс нэг дурдвал харин бас түүнийг яаж чийдвэрлсэн бэ? Ер нь бэрхшээлүүд гэвэл юу юм бэ? Дандаа ийм нэг шинэ юмтай ноцолдож исэн юм байна л. Тэгэл газрын тосны чиглэлээр анх нөгөө Монгол нефт орд нэгдэл ер нь гадаад яг энэ чиглэлээр Ахмад үеийн дараагийн сүүлийн шинээр төгсөн залуучуудах нэг бараг баг. Тэгээд тэгсэн чинь нүүрсний юм болоод тэгэл нүүрсийн технологи анхны дээр хаског сүүлдээ барих чинь тэр чинь бас учраа олохгүй ингээл хүмүүс хордож барайл технологийн өөрийн болох гэж нэлээд ноцтолтол хүнд юмуд байсан.
хүмүүсийн одоо багийн ажиллагаа маш их чухал. Тэгээ инженерүүд чинь ингээд нэг зөвхөн нэг юмдаа фокуслох биш одоо нөгөө бусад хүмүүстэй харилцааны асуудлыг чухлаа гэж сүүлийн үед их ач холбогдлууд болчиход байгаа шүү дээ. Тэгээ тэр айгүй чухал байдаг. Тэр харилцааны асуудлаас чинь болж одоо хүмүүс бусдаас мэдлэгээ хуваалцах, бусдаас одоо тэгээд тэр нөгөө карьерийн хөгжил чинь хүн хооронд харилцаа шууд хамаарна шүү дээ. Тэр их чухал байт юм байна. Тэгээд нөгөө байнга суралцах. Шинэ юм болгон шийдэл байгаа. Ялангуяа одоо бол нөгөө мэдээлэл их түгээмэл болсон учраас тэр мэдээллийг их мэдээллээс гол юм ингээд хурдан хугацаанд шүүрээд авчих чадвар. Тэр чадвар хаанаас бий болох вэ гэхээр нөгөө суур боловсрал тэгээд байнгын мэдээллийн шинжилэлт, байнгын суралцах зүйлсээс бий бол. Иймэрхүү байдлаар даван тулж ирсэн юм. Таны мэргэжлийн нийгэмд хүнс юм юу вэ? Эдийн засгийн одоо хөгжүүлэх үндсэн суурь бол химийн технологи. Одоо түүхийн эдийг үнцэнтэй юм болгоход, аль ширийг боловсруулахад, ноолуурыг угаахад, нүрсийг одоо зархаас гадна нөгөө кокс болгоно, ган төмөр үйлдвэрлэнэ, тэгээ нүрс хими одоо хунцар үйлдвэрлэх үед. Хоёрдугаарт нь эрүүл мэнд, фармацевт, эмийн үйлдвэрлэл чинь тэгэл химийн технологи. Гуравдугаарт нь энэ одоо дэлхийн нийтээр ногоон хөгжил, хүлэмжийн ялгарл буу багтаа тогтвортой хөгжлийг ярьж байгаа. Тэгээ энд химийн инженерийн технологийн нөлөө асар чухал. Тэгэхээр хүнд аж үйлдвэрээ хөгжүүлэхэд, эдийн засгаа хөгжүүлэхэд, эрүүл мэнд тэгээд ногоон хөгжил, тогтвортой хөгжил бүх төвшөнд химийн мэдлэг 21-р зуунд маш чухал. За ирээдүйд инженер тэр дундаа химийн инженер болох хүсэлтэй залуучууд та юу үзүүлэх вэ? Нөгөө хүсэл сонирхлоо дагах гэж тэгээ яг нэг асуудал хүн чинь хүсэл сонирхлоо олж мэддэг айгүй төвхтэй байдаг. Олсон бол тууштай тэрийгээд байгаа явах хэрэгтэй. Би хүслээ олох гэж нэгээл энэ жил нэг иш ороод тийш нэг иш ороод ингэж явдаг бас айгүй их цаг алддаг та. Хоёрдугаарт нь мэргэжлээ сонгохдоо би энэ салбарт ажиллачвал их цалин өндөртэй доктортой байх юм байна гэж их битгий бодороо. Яагаад гэвэл аль ч чиглэлээр сурсан ажиллаа хийж чадчих юм бол хааж аль салбарт хангалттай зэлэнд ажиллаж болно. Техникийн чиглэлээр ажиллая гэж бодож бол коллежууд, эмсүүд одоо Косин гэдэг Японы системээр сургадаг болсон. 3 жил 9-р ангиас 9, 10, 11, 12 төгслөө. 9 төгсөд 12 төгслөө техникийн боловсрол давхар эзэмшээд тэгээд чинь дунд сургуулаа төгсөөр төгсөн шүү дээ. Тэгээд инженер болж болно. Эсвэл шууд ажиллаж болно. Ажиллаж байгаад буцаад инженер болж болно. Одоо химийн инженерийн чиглэлээр сурах гэж байгаа химдээ тасархаа мундаг байна гэсэн зүйл бол байхгүй. Мэдээж сайн байх хэрэгтэй. Физик маш их чухал. Одоо энэ химийн процесс инженеринг чинь дандаа нөгөө дулаан солилцох тийм физикийн үзэгдлүүд идэх байхгүй. Тэгээд дээрэс нь тоног төхөөрөмж, металл, механик, материал судлал аягүй их ордог. Тэгэхээр зөвхөн химийн инженер гэдэг чинь хим биш. Энэ чинь нөгөө салбар дундын инженерийн одоо шинжилгээ ухаан. Инженерийн шинжилгээ ухаан чинь ер нь салбар дундын олон салбарын мэдлийг нэгтгэсэн байдаг шүү дээ. Тэгэхээр ганцхан хим биш, физик. Тэгээд мэдээж тооны хичээл бол бүх юмний суурь. Ингээд энэ бол 3 болол болно. Тэгээд Монголд ажиллах чинь монгол хэлтэй байх хэрэгтэй. Англи хэлгүй бол ерөөсөө уушаа авахгүй. Гэхдээ энэ хэлний асуудлыг бол явандаа нөхөж болно. Ер нь бол суурьтай байх хэрэгтэй. Хоёрдугаарт нь IQ, EQ гэдэг нэг юм ярьдаг, айгүй хэрдэг болчиход байна шүү дээ одоо. Тэ? IQ бол одоо энэ хувь хүний тэр сэтгэн бодох чадвар. Нөгөөх нь төлөвшөл. Тэгээ хүмүүстэй харьцах харьцаа. Тэгээ тэрэн дээр бас их анхаарах хэрэгтэй. Ялангуяа монгол хүмүүс чинь нөгөө хувь хүмүүс нь их тийм бас авьяаслаг хүмүүс. Тэрийг би өөрийнхөө амьдралаар тэгээд олон улс орон янз бүрийн хүмүүстэй харьцаж явсан, энд тэнд сурч явсан, батлаж хийж чадна. Бид нар бол авьяаст. Тэгээд тууштай хүмүүс маш ховор идэх байхгүй. Тэр бол спорт бүх юм дээр харагддаг. Тэгээд дээрээс нь нөгөө баг болж хамтарч ажилладаг мундаг авьяас чадaltaй инженер байлаа гэхэд компани, байгууллага тэгээд улс орны шийдэл, улс төрч бай хаач байсан инженерүүд ингээд оролцоод ажиллахад хүмүүс хоорондын харилцаа тэгээд одоо чинь арга ивийг олно гэж бас тийм биш үү? Энгийн үгээр тиймэрхүү зүйлс байхгүй бол тэгээд
тэр сайхан авиас чадвар чинь гарахгүй байх магадaltaй тий. Тэгэхээр техникийн чадвараас гадна ийм одоо зөвлөм бүх орондын харилцааны чадвар дээр үзүүлэх харах хэрэгтэй гэж бодож